Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За ингээд Хумхын ордныхны 2026 оны ерөнхий төлөв гэсэн онцлог эхэлж байна. За манай Хумхын ордныхан 2026 онд одоо шин үйл явдалтай одоо сайхан жилээ л гэж харагдчихэв. Тэ ялангуяа одоо зөв боломж одоо алхам хийх тийм ээ, зөв цагтаа хөдлөгч гэдэг юм уу тийм ээ. За энэ дээр одоо хит одоо зөв ийм одоо боломж гэдэг юм уу, зөв алхам хийх юм дээр хит удаан бодож одоо боломжийг алдах юм магадлал өндөртэй гэсэн байна тийм ээ. За мөн одоо энэ дээр 26 онд та амжилттай байя гэх юм бол одоо амьдралынхаа балансыг зөв зохицуулах, хит нэг тийшээ туйлшрахаас одоо болгоомжлоорой гэдэг юм уу, хит их нэг талыг барих ерөнхийдөө бол хэрэггүй гэсэн ийм мессеж өгч байна. За тэгэхээр энэ дээр одоо амьдралын баланс гэхээр зэрэг одоо хит их ажиллах байт юм уу, эсвэл одоо хит их гэр бүлийн асуудал руу хазаах, эсвэл одоо хит их ууж идэх, эсвэл одоо юу гэдгийг тийм ээ, ямар нэг байдлаар амьдралын чинь баланс алдагдах үе тийм ээ. Хэрэг зөв баланстай явж байгаа юм бол зөв цагтаа зөв газараа гэдэг шиг зөв боломжууд гарч ирнэ тий. За энэ зөв боломж гарч ирэнгүүт одоо алхам хийх, одоо урагшлах одоо юу гэдгийг зоригтой алхам хийхэд одоо бэлэн байгаараа хийгээрэй гэсэн ийм мессеж өгч шүү. Яагаад гэх юм бол энэ дээр одоо wishbone байж байгаа тий. За энэ карт маань бол одоо хүсэл биелнэ гэсэн байж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө энэ дээр одоо бас юуны гэхээр зэрэг энэ дээр одоо бас ажил амьдралдаа шинэ бизнес эхлүүлэх тийм ээ. Эсвэл одоо шинэ хүнтэй хамтрах, шинэ бизнесийн санаа олох ийм магадлал өндөртэй жил байх нэ. За оны эхэнд бол энэ дээр одоо гэрээ контракт харагдаж байгаа юм тийм ээ. За энэ гэрээ контракт бол одоо та одоо шинээр байгуулж байгаа юм шиг, энэ одоо бизнес гэдэг юм уу, эсвэл энэ одоо ажилд одоо шинэ юм шиг тийм ээ, ийм байдал харагдаж байгаа юм. За тэгээ энэ дээр одоо яг энэ би одоо харж байна л да. Энэ тэгээ яг нэг ийш тийшээ хөдөө явдаг юм уу, иймэрхүү ажил харагдаад байгаа юм. За энэ ажил дээр одоо хөдөлмөрийн гэрээ хийлгүй юм уу, аль эсвэл одоо энэ хүнтэй одоо гэрээ хэлцээр хийлгүүгээр одоо шинэ бизнес эхлүүлэх юмд хөрөнгө оруулчихсан байгаа харагдах юм. Эсвэл өөрөө биеэр ажилласан ч юм уу. Тэгэхээр зэрэг энэ хүмүүс одоо ямар нэг байдлаар таны хурам эхлэх магадлал өндөртэй л гэж. Тэгэхээр зэрэг одоо та энэ он эхэлж байна, одоо та шинэ ажилд орж байгаа, эсвэл одоо ажил чинь эхэлж байгаа, эсвэл ямар нэг байдлаар хүнтэй хамтарсан бизнес эхлэх гэж байгаа бол гэрээ контрактыг маш сайн хийх хэрэгтэй. Энэ тун чухал шүү. Энийг одоо зөв хийж, зөв яснаар одоо энэ жилийн одоо юу гэдгийг төлөв одоо хамаарах тийм ээ. Эсвэл одоо юмны суур хатгах гих мэтчлэн ирээдүйд танд өнгө төрний хэрэг их болохоор харагдаж байна. Тэгэхээр зэрэг энэ дээр одоо давхар ийм одоо таны хүнд, эсвэл та хүнд буруу хүнд мөнгө зээлдүүлэхээс болгоомжтой. Хүнд мөнгө зээлдүүлэхгүй буцааж авахгүй. Жишээлх юм бол одоо хүн танаас одоо ямар нэг байдлаар хүмүүс их олон байдлаар хүнээс мөнгө зээлдэг л дээ. Зарим нь заадасны бушин шатад хүчих юмсаа одоо тийм дэ төлөвлөгөөтэйгээр. Зарим нь зориудаар би энэ өгөхгүй, эсвэл бол боломжтой болохоор өгнө юу ч гэдэг. Ямар зүрийн зорилготойгоор энэ хүн болвол танд анханасаа одоо өгөх бодлогогүйгээр зээлэх ийм магадлал өндөртэй байна. Мөн түрүүний миний хэлсэнчлэн хөрөнгө оруулах гэж байгаа бол одоо гэрээ контрактыг маш сайн хийх. Одоо аман биш одоо бичгээр үйлдэх тийм ээ, одоо янз бүрийн газраар одоо баталгаажуулах нь их чухал юм аа. Тэгэхгүй бол одоо алдагдал хүлээнэ гэсэн ийм мессеж өгч байна. За тэгээд энд оны сүүлээр болохоор зэрэг яах аргагүй юм хамтарсан бизнес юм уу, одоо хамтын үйл ажиллагаа харагдаж байх. Эсвэл одоо
урд хийсэн юм урд одоо эхлүүлсэн юм барьж авч үргэлжлүүлэх тий. За ийм юм харагдаж байна. Мөн одоо энэ онд танд бас аялал харагдаж байна тийм ээ. За ерөнхий төлөв нь болохоор зэрэг за би миний түрүүний хэлснийг бас энэ жил бол одоо яг хөө танд янз бүрийн бизнес opportunity энэ хэлсэн байна л да. Ямар нэг тийм шин санаа олох эсвэл танд одоо хүн сайхан санаа хэлж өгөх эсвэл өөрөө олж харах юм магадлал өндөртэй харагдаж байгаа юм. Энийг одоо маш сайхан зөв цагтаа хизээ хөдлөх үү. За одоо зөв юмн дээрээ л хөдлөөл гэсэн юм харагдаад байна шүү тий. Буруу юмд хөрөнгө оруулах ямар нэг одоо гэрээ хилэлцээргүйгээр хөрөнгө оруулахаас татгалзаарай гэсэн юмнууд дахин гарсан байна шүү. Тэгэхээр ерөнхий төлөв дээр бол их сайн болсон байна. Би энийг одоо гадаад дотоод худалдаа хийж магадгүй гэж хараад ах юм. Тэгэхээр энэ дээр одоо та гадаад хөрөнгө оруулагч хайж байгаа бол энэ дээр бүтэмжтэй сайхан харагдсан байна. За тэгээ энэ дээр одоо ажил үйлсээ бүтээж яхан хаж байгаа энэ дээр их overthinking хийсэн байж байгаа юм тий. Бүтгэхээс өмнө одоо их нан цаанаас нь их одоо яг хүн бодож боловсруулгүй л яг. Тэгээ болохоос нь болохгүй хүртэл ботсон ийм great over юу нэг ерөөсөө санаа зовох ёсгүй юм дээр санаа зовоод байгаа юм шиг ийм харагдаад байна шүү. Энэ дээр анхаараарай гэсэн байна. За ингээд ерөнхийдөө энэ оны эцэс болоод ирэхээр зэрэг ингээ хүсэл энэ дээр угаасаа хүсэл биелнэ гэдгийг хажууд мөнгө байж байгаа. Ямар ч байсан би таныг эдийн засгийн байдал бол докторчно гэж харж байна. Эдийн засгийн байдал докторч байна. За тэгээд та ямар нэг байдлаар одоо хүсэж байсан одоо таны хүсэл биелэх ийм магадлал өндөртэй. Тэгэхээр энэ дээр бол туйлын хүсэл гэдэл гараад байгаа юм да. CIA магадлалтай. За энэ дээр одоо та шүүгт одоо энэ заллуулсан мөнгө төгрөгөөс хүнээс авч чадахгүй байгаа мөнгө төгрөгөө одоо шүүгт цагдаагаар явах юм бол буцааж авсан бас иймэрхүү сайн мэдээ ерөнхийдөө харагдаж байна. За ийм жил байх нэ гэж ойлгож байна. За хайр сэтгэлийн асуудал дээр энэ дээр бас нэг нэлээд идэвхтэй юм харагдаж байна л да. Би энд бас хараа сууж. Тэгэхээр зэрэг энэ дээр одоо би одоо эрэгтэй ч эмэгтэй ч хүн ч нэг юм өөрөөсөө залуу юм уу тийм хүнтэй холбогдсон байдал харагдаж байна л да. Энэ дээр ялангуяа жирэмслэлт. Би одоо энэ дээр нэг ийм төрнөөс нэг ийм дүр зураг харж байна. Нэг эрэгтэй хүн ингээд залуу охинтой ингээд яваад байгаа юм шиг. Энэ гэхдээ нэг нууц тийм ээ. Тэгээ одоо энэ хүн одоо ямар нэг байдлаар одоо нөгөө талын хүн одоо жирэмсэлсэн одоо би эсвэл хүүхэдтэй гэсэн утгаар одоо хийхэн хэмжээний зээл авах төлөвлөгөө боловсруулсан юм шиг. Тэгээ энэ нь одоо явж худлаа юм шиг. Таны сэтгэлийг зовоосон юм шиг тийм ээ. Тэгэхээр энэ зовоолт бол одоо юу ч биш байсан юм шиг тийм ээ. Ерөнхийдөө нэг иймэрхүү юм харагдаж байна. Эмэгтэйчүүд бол одоо энэ дээр одоо жирэмслэлт харагдаж байна. Тэгээ энэ жирэмслэлт бол одоо энэ дээр болгоомжтой caution гэсэн байна. Тэгэхээр зэрэг одоо энэ юугүй л хүнээ сайн таниагүй. Энэ дээр одоо жоохон цаг хугацаа few months гэж байна. 2-3 сар дараа одоо байдал сайнаар ирэх магадлалтай юм байна. За юу. Тэгэхээр зэрэг энэ дээр одоо тэр хүнээ сайн судлалгүйгээр одоо юугүй жирэмслэх ийм тал дээр одоо анхаараарай. Энэ хүн одоо сайхан liar гэсэн мэт байгаа байхгүй. Хөдөлж. Тэгэхээр зэрэг ямар нэг байдлаар айгүй сайхан амлалт өгчсөн байсан мөртлөөсөө яг хачир дээрээ тулаад ирэхээр зэрэг одоо жирэмсэн гэдгийг сонсоод одоо янз бүрийн байдлаар таны зүрх сэтгэлийг шархлуулах юм магадлал өндөртэй байна шүү. Тэгэхээр нөгөө хүнээ сайн судалж ийж одоо эсвэл одоо маш бүлээн суурьтай харьцаа тогтоохыг хичээгээрээ. Ямар ч байсан 2-3 сар бол одоо ирэхэж одоо тэр хүнийг мэдээрээ тийм ээ тэгжиж дараа нь шийдээрээч гэдэг юм уу. За иймэрхүү анхааралгнууд гарсан байна тийм ээ. За энэ дээр одоо clouded vision гарсан байгаа тийм ээ. Тэгэхээр зэрэг болгоомжтой л гэсэн байна. Ерөнхийдөө бол яг уг хүнээ сайн таних мэдлгүйгээр янз бүрийн хурц шийдвэр битгий ялангуяа хүүхдүүдтэй холбоотой шийдвэрийг гаргахаас татгалзаарай. За ер нь бол 3 дугаар сараас таны ажил амьдралд одоо маш их өөрчлөлт сайн сайхан зүйлсүүд ирнэ л гэж байна. Тэгэхээр зэрэг энэ дээр одоо бас би харж байна л да.
Яг ч нэг хүн байж байгаа гэхэд нэг хүн одоо ер нь энийг сонгох уу тэрийг сонгох уу гэсэн сонголтонд одоо гацсан байгаа байдал харагдаж байна. Одоо энэ дээр мөн одоо их нэртэй нөхөртэй улсуудаас одоо болгоомжлоорой тийм улсуудтай харьцаа тогтоох нь одоо хэрэггүй шүү. Асуудалд хүргэнэ. За энэ дээр Chairfield гэсэн байж байгаа. Тэгэхээр би одоо манай синглжүүд байхааргүй нэг хүнтэй болох нэ гэж ойлгож байна тийм ээ. Одоо найз залуу юм уу, найз бүсгүй юм уу тийм ээ. За энэ дээр одоо өнгөө хүнээ бас маш сайн одоо юу гүйл нэг гэрт орчдөг. Тэгэл хөөгч явахт болдог. Энэ дээр би нэгэ эхлээд сайн мэдэж байж ч гэдгийг юм уу тийм ээ. Тэгжиж одоо дараа нь үр хүүхдийн асуудлыг бодорой. Энэ жил одоо нэлээд тиймэрхүү бодлонтой тиймэрхүү юмуд харагдаад байна шүү. За юм байна. За нөгөө нэг хэсэг нь болохоор зэрэг одоо маш сайхан хүлээцтэй харьцаа тогтоох. Би энэ дээр жоохон хүлээцтэй одоо энэ дээр одоо хоосон би нэгэ харцсан барьсан юм харагдаж байна шүү. За мөн одоо найз залуу найз бүсгүйтэй одоо сайхан доктортой харьцаа зогтоож байгаа хүмүүс бол одоо дараагийн шатанд орсон харагдаж байна. Энэ дээр одоо сүй тавьсан бэр уйсан одоо иймэрхүү юмнууд бас харагдаж байна. За ингээд та бүхэнд нь одоо шинэ онд нь бүгдөө нь ажил үйлсэд нь одоо амжилт хүсье. За та бүхэн хувийн уншлага сонирхож байгаа юм бол одоо миний Facebook пэйж болох Монгол Устаар тайраад орж мэдээлэл аваарай. Ингээд баярлалаа баяртай.